За байнга орооны эрхэм дарга гишүүдээ, чөлөө төсвүүдийн эрх зүйн байдлыг зохицуулсан бие даасан дөрвөн хуулийг Монгол Улсын Их Хурал 2002-оос 2003 онд тус тус батал мөрдүүлж байсан бөгөөд 2015 онд Алтан Булаг замын үүд цагаан нуурын чөлөө төсвийн хуулиудыг хүчингү болгож, чөлөө төсвийн тухай 2002 оны хуулийг шинжилэн найруулж, чөлөө төсвийн тухай нэг хуулийг өнөөдөр хүртэл мөрдөж байна. Энэхүү шинжилсэн хуулийн 3 дугаар зүйлийн 3.1.1 дэх хэсэгт хил дамсан чөлөө төсгөж хил залгаа улсын хилийн бомтын газар нутаг засгийн газар хоорондын хилцээрт үндэслэн байгуулсан чөлөө төсийг хилнэ. Мөн хуулийн 6 дугаар зүйлийн 6-гийн 3 дахь хэсэгт засгийн газар хоорондын гэрээ хилцээрийн дагуу хил дамсан чөлөө төс байгуулж болох үед уг чөлөө төсөд баримтлах бодлого шигдлийг холбох тулстай байгуулсан гэрээгээр зохицуулна гэж тус тус заасан. За Монгол хятадын замын үүд ирээний эдийн засгийн хамтын ажиллагааны бүс байгуулах тухай Монгол Улсын засгийн газар бүгд найрамдах хятад улсын засгийн газар хоорондын хилцээрт Монгол Улсын ерөнхий сайдын 2019 оны 5 дугаар сарын 29-ний өдрийн 61-р захирамжийг үндэслэн хүнсүд аж ахуй хөнгөөлтрийн сайд Чевлан 19 оны 6 сарын 4-ний өдөр гарын үсгэ зурж байгуулсан. Энэхүү хилцээрийн төслийг боловсруулах хятадын талтай хилцээх явцад үндэсний хэлгүй байдлын зөвлөс хил дамсан чөлөөт ус гэсэн томьёолыг өөрчилж чиглэл өгсөний дагуу чөлөө төсвийн тухай хуульд өөрчлөлт оруулах хуулийн төслийг боловсруул засгийн газрын хуралдаанаар хилцүүлэн улсын их хурлд өргөн мэдүүлэхээр шийдвэрлсэн. За чөлөө төсвийн тухай хуульд өөрчлөлт оруулах тухай хуулийн төсөл нь Монгол улсын үндсэн хууль болон холбогдох хууль тогтоомж, Монгол улс бүгд найрамдах хятад улсын хоорондын найрсаг харилцаа хамтын ажиллагааны тухай гэрээ, Монгол улс бүгд найрамдах хятад улсын хооронд иж бүрэн стратегийн түншлэлийн харилцаа хөгжүүлэх тухай хамтарсан том хөглөл, Монгол улсын гадаад бодлогын үзэл баримтлал тус тус бүрэн дүрэн нийцж байгаа болно. Энэхүү асуудлыг хилсэн шийдвэрлэж өгөхийг хүсэж байна. Баярлалаа. За ангит төвшин сайдад баярлалаа.